За баярлалаа. Ингээд улс төрийн мэтгэлцээ дуусч ах шиг байна. Ингээд хаалтын үгийг надад олгож байна. Би зүгээр нэг юмыг шууд хэлмээр байгаа. Юу вэ гэхээр энэ мэтгэлцээ гэдэг юм бол үндсэндээ бол олон хүлээлт байдаг. Бид нар бас нэг гадны орны улс төрчдийн удирдахчдын мэтгэлцээг дуурайх хэлбэрээр яваад байгаа юм. Энэ хэлбэрийг өөрчлөх ёстой. Өнөөдөр бид нар их зингэж зогсчод бэлдсэн асуултанд ингэж одоо хариулаад ингээд хэнийг хураад яагаад байгаагаа мэддэг. Дандаа лоцгонсон тэгнь ингэнэ гэсэн юм ярь. Өнөөдрийн улс төрийнхөө байдлыг бид нар дүгнж ярих хэвээр. Өнөөдрийн улс төрийн нөхцөл байдал юу болсон бэ гэхээр 13 оны ерөнхийлөгчийн сонгуулийн дараах нөхцөл байдлыг харъя. Ерөнхийдөө өнгөрсөн хугацаанд 12 оноос хойш одоо арчилсан нам байн төр засаг барьсан Монгол Ардын намтай ч гэсэн одоо хамтарч ирсэн сая нэр дэвшигч инкулд хэлж байна. Одоо 4 жилд арай их тийм харамсалтай төр барьсан байна гэд. Жил гаран одоо засгийн газарт орж ажилласан одоогийн ерөнхий сайд чинь сангийн сайд байсан. Өнөөдөр ямар хувилдаа явж байна гэхээр нөгөө хитгэн гэр бүл өнөөдрийн баялагийг хянахын тулд 20-30 жилийнхаа төлөгөөг сүүлийн 3-4 жил баталгаагаар хийсэн. Баталгаатай нэг нөхцөлийг бүрдүүлсэн. Энэ дээр хууль хүчний байгууллагуудыг ашигласан. Арчилсан намаас нэр дэвшиж мидэх ерөнхийлөгчийн сонгуульд одоо нэр дэвш магадтай бүх лидерүүдэд хар пайз зүүс. Зохиомжтой хэрэгүүдийг зүүс. Эхнээс нь шоронд оруулсан. Ингэж яагаад юу гэж байна гэхээр 16 оны их хурлын сонгуул, 16 оны орон нутгийн сонгуул эднэрийг нөгөө тал руу хуульдааны аргаар, лойрын аргаар хийснийг бид нар баталгаажуулсан байдлаар өгсөн боловч өнөөдөр ерөнхийлөгч элбэг дорж хууль хүчний байгууллагын хөдлөхгүй байна. Одоо яаж яана гэхээр ерөнхийлөгчийг энэ Монгол Ардын намын нэр дэвшигчд өгөөд эргээд 2020 онд ерөнхий сайдыг авах ийм хуульдааныг бид нар ярих ёстой байсан юм а. Харамсалтай цаг хүрсэнгүй байлаа.